Хадар судлалын үндэсний төв Улаанбаатар хотын хэмжээнд улсын эмнэлэгт ганц байх хөхний хорт хавдрын оншилгооны аппаратаа ажиллуулж чадахгүй байна. За тус эмнэлгийн дээвэр хуучирч модснаас барааны ус гожиж хэдэн тэрбумын өртөгтэй энэ аппаратыг ажиллуулах аргагүй болсон байна. За тад мэдээний сурвалжлах хэсэг яг одоо хавдар судлалын үндэсний төв дээр ирээд байна. За үзэгч та бүхэн мэдж байгаа. За Монгол улсын хувьд дэлхийд хавдрын өвчлөлөөр тэргүүлэгч орнуудын нэгд тооцогддог. За үүнээс гадна Монгол улс дотроо хөхний хорт хавдар бол нийт хавдрын өвчлөлийн 5 дугаар байрт жагсдаг. Бас нэлээд өвчлөл өндөртэй тооцогддог ийм одоо зүйл байгаа. За гэвч харамсалтай нь Монгол улсад энэ хөхний хорт хавдрыг оншилдаг төрийн байгууллагад байдаг гарын 5 хуруунд багтах цөөхөн хитгэн оншилгооны аппарат буюу маммографи аппарат нь хавдар судлалын үндэсний төвдөр байрладаг боловч бороо орж дээврээс тусаал гоожсны улмаас 6 дугаар сарын 25-наас хойш ямар ч ажиллах нөхцөлгүй байна. Хөхний хортой хоргүй хавдрыг Улаанбаатар хотод хавдар судлалын үндэсний төвл маммографи энэ аппаратаараа 13А маягтар үнгүй оншилдаг. Хувийн сонгодоо интермед эмнэлгүүдэд ижил төрлийн аппарат байдаг ч 50-аас 60 мянган төгрөгөөр үзэж оншилдаг байна. За тиймээс хавдар судлалын үндэсний төвийн энэ аппаратыг иргэд хол оройос зорж ирдэг. За гэвч тэд энэ жилийн хувьд гэхэд 6 дугаар сарын 20-наас хойш үйлчлэгээ авч чадлгүй өдий хүрчээ. За ингийн үед өдөрт 20-25 хүн зурга авахулдаг гэд бодвол энэ хооронд 400 гаруй хүн хаалга мөргсөн гэсэн үг. За энэ байдал зөвхөн энэ жилд тохиолдоогүй. Сүүлийн 2-3 жил бороо орох бүрт давтагдаж, иргэдийг эмч нарыг чирэгдүүлсээр иржээ. Арга орсон эмч сувилагч нар ширээ сандал бол зөөгөөд байрлуулсан. Данч үнийг суйрлуулсан л бол олон дахин зөөж нүүлгэж болохгүй. За нэг бороо орж тусаал гоожвол 3 өдөр хатааж үж ажиллаулдаг. За олон өдөр бороо орвол энэ метр ажиллах аргагүй болоод байна гэж учирлаж байсан юм. За энэ байдлаа эмнэлгийнхэн эрүүл мэндийн аман сүүлийн 2-3 жил уламжилж байгаа ч өдийг хүртэл асуудлыг шийдээгүй байна. За харин мэднийг хавдар судлалын үндэсний төвд сурвалжлах хийж байх үед эрүүл мэндийн аманы 5-6 хүний бүрэлдэхүүнтэй баг дээрх байдлыг үзгээр ирсэн юм. За бид хавдар судлалын үндэсний төвийн эмч нар болон холбогдох албаныхнаас бодит байдал шийдлийн талаар тодруулах гэсэн боловч телевиз хин дууцсан юм бэ хэмээн дурамчхан байсан тул үүнээс илүү мэдээлэл бидэнд олдоогүй юм. Харин тэдний ярианаас бас бодит байдлаас хавдар судлалын үндэсний төвийн зөвхөн маммографи аппараттай өрөөч биш тус аппаратны зураг угаах өрөө мөн мис заслын өрөө гаднаас тун удахгүй ирэх өөр нэгэн томоохон аппарат хэрэгслийг байрлуулахар зэгсэн өрөөний дээврүүдээс ч мөн ус гоожж байгааг нүдээр харсан. Зүүнээс гадна зарим коридорт сав тосож тусаал гоожж байгаа дүр зурагтаа хаа сайгүй таарсан юм. Тэгээ хавдар судлалын үндэсний төвчөн бороо ороо жоохон зотруухан байх шиг байна тийм ээ. Тийм ээ бороо ороо л болчихлоо. Тусаал гоож болохгүй. Тэгээ тэнтгүүл сав тосцсон л байж байгаа юм. Дээврхэл засмаар л юм шиг байна да. Энд чинь дандаа өвчтэй золтой өнгөрдөг хэцүү газар шүү дээ эмнэлгийн газар чинь. Би ч гэсэн одоо ингээд үзүүлэхээр суучлаа. Тэр чигээрээ тусаал л юм шүү дээ. Засварыг яг 30-40 жил болж байгаа юм хэлэх үгтэй. Тэгэхээр авдар судлал одоо бүр энэ засгийн газар бол нэг тэргүүндлээ хард үзэх ёстой шүү дээ. Уг нь бол энэ дэрийн төвсөн мөнгөн дээр нь бодолцоод одоо энийг бас дээврийн засч өгөх тусаал боогооч болох талаас нь арга хэмжээ аваасаа л гэж бодож байна. Энэ хүмүүс ч гэсэн энэ зөв газар дандаа өвчнөд зовлдог хүмүүс байдаг. Одоо энэ сууж байгаа хүмүүс ч гэсэн тэгэл ярьж байна л да. Тий одоо тэр мис заслын засаг дотор нус хоожж ядгэлг нь их олон газар гоождаг юм шиг байна уу? Монгол улс хавдрын өвчлөлөөр дэлхийд тэргүүлдэг гэдгийг мэдээнийхээ эхэнд сэтгүүлч би зүгээр ч нэг онцлоогүй. Монгол улсын хүн амд хавдар гэх өвчлөл ийм том аюул занал учруулж байхад түүнийг эмчилдэг хавдраар өвчлсөн олон мянган хүнийг соёлдог улсын хэмжээний цорын ганц эмнэлгээ Монголын төр өнөөдөр ийм хэмжээнд л авч явж байна. За энэ төвд дэлхийд дээгүүрт үнэлэгддэг эмч мэрэгчлэнүүд ажилладаг. Гэвч тэдний ажиллах орчин ийм л байна. Тэд тусаал гоожиж мөөгөнцөрцөн дээврээ янзлуулахаар сүүлийн 3 жил яаман танцаан гэдгийг дээр хэлсэн. За жил бүрийн төсөвт суулгадагч хинэн ч хассан юм хассаар байгаад өдий хүрсэн тухайч ярьжлаа. Монголын төр мөнгөгүүдэ хавдрын өвчтөд иргэдийнхээ ганц авралласан энэ эмнэлгийн дээврийг засаагүй гэвэл хүн итгэхгүй үзээ. Харин эрх ашгийн эренб дараа алдагдаж хоошин шидсээр эцтэй ийм байдалд хүрсэн бололтой. 150 явган хүний бордюра нөгөө жилийн төвгөөхөн солилцохдгоос харахад манай төрд мөнгө байгаа бололтой. Баярмаа Батбаяр сурвалжлаа.